Ерхий сайдыг өгсөөлхөн тулд ядахнаа Монгол Ардын Усгал намыг талдаадах шаардлага цөөнхөд бий. Уг нь Ардын нам шударгаас эвсэлтэд нийлээд зүтгүүл ерхий сайдыг огцоолох байх асуудал дээр шийдвэр гаргах хүч парламентод бүрдэнэ. Гэвч 11 гишүүнтэй шударгаас эвсэл Ардын намтай хил хамаа олцсоны тухай дотооддоо санал нийлэх байсан нь анзаардаж байгаа. Эвсэл задрал тэд хинч биш болж жагсаалтаар орсон гишүүд нь буцааж татагдах учраас энэ эрх ашиг дээрэл зангидагдсан нэг юмсэд байгаа болохоос үнэн хэрэгтээ бодлогын хувьд усгийн байр суурийн хувьд Монгол Ардын Усгал нам Монгол Улсын Ардын нам хоёр аль хэдийн салсан. Хаврын чуулганы нээлтэн дээр Монгол Ардын Усгал намынхан хурал хаян гарч Монгол Улсын Ардын намынхан сууж үлдсэнийг эвслийн дотоод хаврал гаднаа гарч ирж байна хэмээн судлаачид дүгнэж байгаа. Хууль зүйн талбарын сайд Тэмүүжин огцруулах сандыг Монгол Ардын Усгал намынхан гаргасан. За харин Монгол Улсын Ардын намынхан энэ талаар ам нээхгүй байгааг харсан ч өнгөрсөн хугацаанд өвч хүнжинтэй харагдахыг хичээж байсан эвслийн намуудын үл ойлголцол улам дамжирсан бололтой. Хаврын чуулганы нээлтийн өдөр шинжлэх ухааны газрын тэргүүнээс гадна өөр нэг сайд энэ хавар огцрох хэсгээ шийдвэрлэхэд тодорхойлсон нь хууль зүйн талбарын сайд Тэмүүжин байлаа. Гинтергийн тоо нэмэгдсэн зэрэг үндслээр Монгол Ардын Усгал намын гишүүд хууль зүйн сайдыг огцруулъя гэж санал нэгдсэн. Гэхдээ өнөө хүртэл бүлгийнхээ орлоор хилцүүлж асуудлыг их хурд аль бисаар оруулааг байна. Хууль зүйн сайдтай хариуцлага тооцох талаар бас тогтоолын төсөл санаачилж улсын хурлд өргөн мэдүүлэх тийм чиглэлтэй байгаа юм байна. Гэхдээ энэ асуудал бол зөвхөн одоо ийм байж болох уу гүй юу, ямар хэлбэртэй байх уу гэж манай гишүүд ярилцаж байгаа юм билээ. Ер нь хууль зүйн салбарт бол бас ажлын доголдол байна, хариуцлага сайд дээр бол бас асуудал ярих зүйл байгаа гэсэн саналыг бол гишүүд ярьж байгаа юм байна. Энэ талаараа бол довчхон танилцуулга хийсэн байна. Одоогоор гишүүд сайдыг огцруулах үндслүүдээ гаргаж албан бичгээ төлөвлөж байгааг нь за гемтергийн тоо нэмэгдсэн ерхий үзүүлэлтээс гадна 461-р ангид сэжигтэн шатсан ховдын болгон суманд цагдаа буудлууд ярнасаа алдсан гэд хууль зүйн талбарын сайдын хариуцлага салбарт шил хилээ дарсан таагүй явдлууд ойрхон гарсан. Энэ мэтчлэн Тэмүүжин сайдыг огцруулах шалтгаан хангалттай байна гэж үзэж Баясалан гишүүний албан бланкн дээр огцруулах бичгийг төлөвлөж эхэлсэн байна. Жишээлбэл төрийн тусгай албан агчийн тухай одоо имлэг гэж байгаа тийм төрийн тусгай албан агчийн имлэгийг батлаамлах яамтай нийлүүлсэн. За энэ дээр бол бид нар асуудал яриагүй. Хамгийн гол нь энийг нийлүүлэхдээ төсвийн тухай хувь зөрчсөн байгаа. Өөрөөр хэлэх юм бол надад одоо ирсэн мэдээлэлэр бол 1 тэрбум орчим төгрөгийн илүүдлийг хаашаа шилжүүлсэн нь бол тодорхойгүй байна. Энийг бол бид нар одоо нэгтэлж байна. За онц ноцтой хэрэг бол асар их одоо өссөн бөгөөд 84.5% өссөн байна. Тэр үедхэл хамгийн эмгэнэлтэй бүхүлүүтэн аймгийн хэмжээнд нэрлж болохоор 82 мянган иргэн торгуулсан байна. Энэ бол хариуцсан салбарыг өнөөдөр тийм ээ хангалттай удирдах гэмт хэрэгтэй тэмцэнэ гэдэг асуудлыг шийдэж чадахгүй. Дээрээс нь ерөнхий сайдын хувьд бол цэцгийн хуралдаан болохоос өмнө шийдвэрүүдээ цуцлаад дээрээс нь маш олон шийдвэрүүд нь бол одоо хууль зөрчсөнөө өөрөө зөвшөөрөө да. Гэтэл засгийн газрын тухай хуулийн 25 дээр байдаг. Тэр нь юу гэвэл ерөнхий сайд болон агентлагт мэрэгжлийн удирдлагаар хангана гэж байна. Тэгэхээр мэрэгжлийн удирдлагаар хангаагүйгээс болоод өнөөдөр ерөнхий сайд болвол хууль зөрчигдөд явж байгаа. Ерөнхий сайдын шийдвэрүүд хууль зөрчигдөд явж байгаа гэж үзэх болцоод. За яв суртахууны хувьд аваад үзэх юм бол тухайлбал одоо бидний хувьд өнөөдөр ураны асуудлаар олон улсын арбитражийн шүүхтэр нэлээд одоо өндөр нэхэмжлэлтэй хариуцч чаддагтай явж байгаа. Тиймээс гэтэл тэрийг шийдэхээс өмнө өнөөдөр бол Монгол улсын эрх ашигт хашилтай мэдэгдэл хийсэн. Дээрээс нь гэмт хэрэг өнөөдөр одоо шүүхээр эцлэн шийдэгдэх байхад гэмт хэрэгт мэт хүмүүсийг зарладаг. Дээрээс нь мөрдөн байцаалтын нууцыг задруулж болохгүй мэдээлэл олон түмэнд хилдэг. Хамгийн сүүлдээ одоо болсон тэр Бааврын эрэг буюу Батбаярын эргэн Батбаярын одоо шатсан асуудлыг хэлсэн бид бас энэ үнд хариуцлага тооцсон. Эмнэлгийн барилгыг яамны офис болох нь төсвийг зориултын бусаар зацуулж байгаа хэрэг. За тиймээс Тэмүүжин сайдыг огцруулах үндслээр нэгээр нэмэгдэж төсвийн хууль зөрчин төсвийг зүү усаар зацуулсан гэсэн асуудал босч ирж байна. Засгийн газар хуулийн хэрэгжилтийг хангах үүрэгтэй. Их хурлаас батлсан төсөв бол хууль. Өмнө 2004-өөс 2008 оны их хурлын үед нийгмийн хамгааллын сайд олон чимэг ийм шалтгаанаар огцорч байсан. Тэрхүү жишээр бол Тэмүүжин сайдч хариуцлагаас болдох газаргүй гишүүд тайлбарлаж байгаа юм. Тэгэл орчхондоо сайдыг огцруулах үндэс шалтгаан болгож ийм хэдэн зүйлийг Монгол Ардын Усгал намынхан гаргаж тавих нь. Гэхдээ үнэн шалтгаан нь өөр асуудал байж мэднэ гэсэн хардлага улсын хүрээнд бий. Монгол Ардын Усгал намын дарга өнөөдөр 2-р ангид тэмцлүүлэн хоригдж байгаа.
Намынхан гишүүн эрүүл мэндийн сайдын хөдөлгөөний үр дүнд хорь хангаас эмнэлэгч хилцэн инквиригийг шаронгоос суулгах дэглэм бууруулах гэдэг олон асуудал хууль зүйн сайдын оролцоотой шийдэгдэн. Учир нь цагдаа шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар хууль зүйн сайдын эрх мэдлийн хүрээнд байдаг юм. За тиймээс экстремийн хатгатай цолмон Тэмүүжин сайдад загтал илгээж битүүхэн сүрдүүлж байсан удаатай. За мөн инквиригийн дүү инхж байд. Дэд сайд тулхын яг хоёуг нарыг интерполоор өрн сурчлах ажлыг дэд сайд нь бичиг явуулж зогсоогоод хахад Тэмүүжин сайд дахин загтал өчөж дэд сайдынхаа загтлыг хүчингү үгдийг нотолсон гэдэг. Инквиригийн намынханд Тэмүүжин сайдтай хийх тооцоо нилээдгүй би. За энэ бүхэн асуудлыг өөрөө зөвхөр харагдуулж салбарынхын ажил муу болохоор сайдыг нөхцөлөх гэдэг байгаа юм биш шүү гэсэн тайлбар хийх боломжийг Тэмүүжин сайдд болон Арц намынханд олгож байгаа. Үүнийг анзаарч мэдэрч байгаа болохоор ч Монгол Ардын Усгалт намынхан албан бичгээ сайдар төлөвлөж Тэмүүжин сайдыг нөхцөлөх үндэс шалтгаануудаас сайдар боловсруулж байгаа л та. Хуульчид дотоод дэргийн сайд хоригдсон үнийг суулгах эрх мэдлгүй. Тэгэхээр эрх мэдлгүй хүнийг огцруулах нь өөрөө утгагүй асуудал тийм үстэй. Тэр утгаараа бол ингээд яг л дээ юм л болвол нөгөө нэг ярддаг штэ тэр хүнтэй л холбож ярддаг. Нэг жижиг юм болохоор л тэр хүнтэй холбож ярддаг. Өнөөдөр бид нар бодтой харах хэрэгтэй. Хэвэл мэдээлэл ирэхлээ. За өнөөдрийн сонинг үзье, өчигдрийн сонинг үзье. Тэрний өмнөх сонинг үзье. Фронтын мэдээш өдөр болгон гинтэрхүүд гарч ийн. Тэр гинтэрхүүд маань харгас хэрцгий болж ийн. Гэр бүлэрийн шатаалал гэж ийн. Өмнө энэ хуйлзэн сайд чинь нэг хилдээр нэг бууз зэвсэг аваад хүн амтан буудаад оо хилдээр нэг хүн одоо амиа хорлон гутал энэ өмнөх сайд огцоргөл ярьжсэн юм штэ. А гэтэл тэрнээс одоо хид дахин аюултай болж байгаа учраас уг нь сайд бол энийг сонсоод бушуухан шиг өөрөө ухамсараар огцорчих хэвээр. Ямар таач галт зэрэг нэгэнт хөдөлсөн. Ам алдвал барьж болдоггүй юм шигээр гişүүд огцруулах хүчгээ их хурлд оруулж таарна. Харин хизээвэ гэдэг нь одоогоор тодорхойгүй байна. Бүлгийн дарга гацрын мэдгдснээс үүдэл асуудыг бүлгээрээ хэлцэж нэгдсэн шийдвэр гаргах болтой. Хэрвээ эрсдийн 11 гишүүн бүгд хууль зүйн сайдыг огцруулах санал дээр нэгдвэл Тэмүүжин сайдын хөвцөө том бүрхэг болж ирнэ. Учир нь Монгол Ардын нам энэ асуудал сөрөг хүчний байр сууриас хандна гэдгээ нэгэнт мэдгдсэн. Тийм болохоор 74 гишүүнтэй парламентийн 36 гишүүн нь огцруулах каноп дарах нөхцөлд асуудал тоглоом биш болж хуурна. Залхуурч намын хувьд ганц гишүүний гадаад тодод явуулахгүй бүрэн бүрэлдэхүүнээрээ байж чуудганаар асуудлыг хилцүүлэх, забаас иргэний зэрэг ногоон болон бид даачдыг талдаа баттай татч чадах гэсэн хоёрхан тохиолдолд хууль зүйн сайдаа судалт нүлдэх боломж бүрдэж байгаа юм. За асуудал хэрхэн өрнөх нь ирэх 7 хоногт илүү тодорхой болно. За харин одоогор тодорхой байгаа нэг зүйлгүүд Монгол Ардын Усгалт намын дарга энх хоёр анх сүрдүүлэнтэй баримтлагдсанаас хойш 1 жилийнхэн ойтой залгаж байна. Өнгөрсөн жилийн 4-р сарын 12-ны өдөр авилгатайч газрынхын энх хоёрыг баримтлах гэж бүтлгүүтэж шүнжин намынхын гишүүд дэмжигчдтэй мөрөлдснээс өглөө үүрээр цагийн цаа засгийнхан хаалгыг нэвдэн орж барьжсан. Бороо амьстай хөлөө гоцолцуулсаар ачигтаад явсан даргаийнхаа баригдсны нэг жил яг Монгол Ардын Усгалт намынхын сонирхолтой байдлаар иргэн туслаа. Жилийн 9-р сарын 10-нд Монгол Төмөн Улс төрийн хил сэрэгт хилмигдэж амнасараа хохирсон гашуун зовлон туусан хүмүүсийн гэгэн туслахыг хүндэтгэв. Намрын өдрөөс гадна хаварч бас хилмигдлийн өдөртэй болсон байна. Ерөнхийлөгч хасан инквиригийн хүчний байгууллагууд баримтласан 2012 оны 4-р сарын 12-13 нэг Улс төрийн хилмигдүүлтийн өдөр гэж Монгол Ардын Усгалт намынхан үзэж байна. Улсын хөлтөх шударга сүвсний бүлгийн гишүүд өржигдөр ширээн дээр 21-р зууны Улс төрийн хилмигдэл гэсэн зураг тавц байрлуулсан бол Монгол Ардын Усгалт намын гишүүд дэмжигчд нь орны гадна талд 50 жигсаалхын хилмигдсэн гишүүнд гөрглөө. Арчлал нэрийн дор одоо шударга яц хэрэгжих ёстой тийм нийгэм шударгаас тогтох ёстой. Сүлэн сахиулагчид хуулийн дагуу үйл ажиллагаа явуулах ёстой гэдэг үүднээсээ биш ер нь арчлал гэдэг нэрийн дор одоо цаашаад энэ хилмигдүүлэлтийн хар суудэр бүү татдагдаасаа гэдэг үүднээс энэ өдрийг санан улсын хурлын гишүүдтэй ялангуяа сануулах гэж зурагт удаас плакатыг бас өгсөн. Эдийн засаг бүгдээрээ заавал улс төрөөр шийдэгдэж байдаг, улс шүүх заавал улс төрөөр орж шийдэгдэж байдаг, мөрдөн байцаах газар заавал улс төрийн одоо тэгээ даалгавраар шийдэгдэж байгаа. Ийм байдлаар явах юм бол Монгол улс бол тийм одоо хөгжих юм уу, арчил энэ төр гэж ярих юм бол үнцгийн үнц байхгүй тийм. Хилмигдсэн хүчнээс гадна даргаийг нь хилмигдүүлэх ажиллагаанд гол үүргийг гүйцэтгсэн прокурор шүүхийн гадна шат цэцэг аваад цацна гэдгээ Монгол Ардын Усгалт намын удирдлаг хэвлэлийн багварлын хэмжээ мэдгдсэн. За энэ хүү хуралд Монгол Ардын Усгалт намын дэд дарга шатар сайд төрөвч тавг Улсын хурлын дэд дарга цог гишүүн Цолмон Баасанхүү ерөнхий нарийн бичгийн дарга шийдэг дам гээд томчууд нь бүгд оролцжээ. Өмнө нь хаврын чуулганы нээлтэн дээр намынхан гишүүд хурал хайж гарахад суугаад үлдсэн гэсэн хэл амд өртсөн сангийн сайд улаанчмун энэ хүү хуралд оролцсон байна.